За, бүгдээрээ өөрийн бүтээсэн амьдралдаа хэр сэтгэл ханамжтай байгаагаа тус бүртээ харцгаая. Таны бодлоор одоо байгаа амьдрал чинь таны хараа хяналтанд дор хэр нийцтэй санагдаж байна вэ? Эсвэл улиран өнгөрөх жил, сар, өдрүүд чинь таны нүдний өмнөр зүгээр л өнгөрсөөр байгааг та мэдэрсээр байдаг уу? Эсвэл амьдрал танд зүгээр л өөрийн чинь оролцоогүйгээр болоод байгаа юм шиг санагддаг уу? Тэгээд ямар ч байсан өөрчилж, өөрийнхөө санаснаар амьдралаа сайжруулмаар байна уу? Хэрэв тийм бол та үүнийг өөрчлөх цаг нь яг одоо. Та юутай ч манай сувгийн видео сургалтуудаас санаанд нийцснээ сонирхоод үз. Бид танд системтэйгээр туслах боломжтой, та ямар ч үн төлбөргүйгээр бусдын төлбөртэй. Сурч мэдэж авдаг мэдлэгийг системтэйгээр олж мэдэн ойлгож авснаар таны амьдралын нэлээд салбарууд тэр чигээрээ дээшлэн өөрчлөх боломж таны гарт чинь ороод ирэхийг та мэдрэх болно. Та өөрийгөө цоо шинээр нээх нь ямар хүчтэй, амжилттай болохыг олж нээгээрэй. Та бид хувь хүнийхээ хувьд амьдралаа өөрөө хариуцах цаг нь болсон. Таны амьдрал бол таны үүсгэн байгуулсан хувийн компани гэсэн үг. Та хувийнхаа амьдралын гүйцэтгэх захирал болохын тулд бидэнтэй нэгдэхийг та зүйтэй гэж үзвэл та subscribe хийж бүртгүүлээрэй. Манай сэдэв тус бүрийн системтэй цувралуудаас та хэрхэн хүчирхэг, онцлог зорилго тавьж, өөртөө итгэлтэйгээр өөрийгөө удирдах, үнэхээр чухал шийдвэр гаргаж хэрэгжүүлж чадах талаар суралцах болно. Хувийн хөгжлийнхээ өсөх сэтгэлгээг бий болгоход сэтгэл зүгээ сайн бэлтгээрэй. Цаг хугацааг хянах мөн өөрийнхөө хүссэн нөхцлөө сонгож амьдрах зэрэг олон сайхан алхмууд таны гарт гэдгийг санаарай. Манай сувагт зочилсан танд баярлалаа. Та like, share ба subscribe хийж болно.